өнөөдөр хүрэлцэн ирсэн над нар сургуулийн эцэг асран хамгаалагч за мөн бидний хайрт багш нар багш ажилчид та бүхэндээ хичээлийн шинэ жилийн баярын мэндийг дэвшүүлье. Иймхүү ерхий боловсролын над нарын сургууль за мөн бидний шинхэн үлгэдэж авсан ерхий боловсролын над нарын хүмүүнлэг багш сургуулиудын маань хичээлийн 2023-аас 24 оны хичээлийн шинэ жил иймхүү нэгдэж байна. Шинэ хичээлийн жил бидэнд маш олон онцлог, маш олон шин зүйлсээр ялангуяа хүүхдүүдэд маань гинтийн бэлгээр дүүрэн байх болно. Тэгээд энэ хичээлийн жил хамгийн төлхөө донд ахлах ангийнхаа сурагчдад зориулаад та бүгдийн минь хийж бүтээх ур оюун ухаан, ур чадвараа гаргах маш их зүйл хүлээж байгаа шүү. Дүүнэртэй үлгэрлэр багшууд маань маш сайн суралцаарай. Ингээд бүгдээрэнд нь амжилт хүсье. Өнөөдрийн хүүхдүүдтэй зориулсан хичээлийн шинэ жилийн нээлт ийхүү албан ёсоор эхэлж байгаа мэдэгч байна. Баярлалаа. Монгол улсын төрийн далбааг мандуулно химээн урьж хэр. Артист нам таран сургуулийн сүлд дөөгний зохиолч Дуушин Үнци. За бүгдээрээ сайн мэдсэн хүмүүстээ тий. За бүгдэндээ хичээлийн шинэ жилийн баярын мэндийг хүргэцгээе. Бүгд онд сураарай. За тэгээд хандгын дуулж ий. Ахамши дурсамжин бимүүлтэн гэрэл зурга. Илүү их уртаа сурч явалтай өдрүүд бий.